Үзэгч та бүхэн амралтынхаа өдрүүдийг айдахтаа сайхан өнгөрүүлж байна уу? За, ETV телевизийн Монголчууд ярилцлагын нэвтрүүлгийн шинэхэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болж байна. Өнөөдрийнхэн дугаарын зочныг үзэгч та бүхэндээ танилцуулъя. Сонгоны хайрхан дүүргийн засаг дарга, за сандаг сүрэн оролцож байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За, бидний бас урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Одоо ер нь одоо улс даяарлал коронавирусын халдвараас урьдсан сэргийлэх ажлуудыг бол бас төлхөө хийгээд эхэлж байна. Тэр хоёр ярилцлагын хайханд ер нь одоо бас дүүргийн хэмжээнд энэ коронавирусын халдвараас урьдсан сэргийлэх ямар ажлуудыг бас хийж байгаа вэ? Хийж хэрэгжүүлж байгаа вэ? Энэ талаар хэлээ. Сонгонайхын дүүргч нь хөдөө орон нутгаараас гардаг 2-3 замтай байхгүй. Тэгээд тэнд дээр бид нэр ямар ч хэлсэн тэр хамгаалтын ажлуудаа, ариутгалын ажлуудаа бүгдийг халдвар гүйцэтгэлийн ажлуудаа бүгдийг зохион байгуулж байна. За, дүүргийн хэмжээнд бол бид нэр аян өрнүүлээ. Тэгээд аль болохоор тэр өртөж болзошгүй байгаа тийм одоо иргэдтэй одоо ахмад настуудад бас нэлээд одоо тусах юм бол нэлээд эрсдэлтэйгээд байгаа тийм хүмүүстэй. За, босод одоо төрийн албанд нөгөө нийт иргэдэд үйлчилж байгаа олон иргэд таарч байгаа тийм хүмүүстэй айлхаар бид нэр тархлаажуулт юм зүрийн аян хийгээд бас хамгаалах босод хэрэгслэр ингээд тусал дэмжиж ингээд явж байна. Дүүргийн хэмжээнд ер нь бол сургалц зөрүлгүүд яг бостой адил ингээд иргэд зогссон байгаа. За, олон нийтийн үйлчлэгээний газрууд дээр бид нэр байнгын хяналттай ингээд ажиллаж байна. Зөвхөн ер нь вирус гарсан ингээд бүх юмыг хааж зогсоохосоо гэхээсээ илүү аль болохоор хамгаалалтын байдалтайгаар тэгээд түүнийг ажилуулах нь илүү эдийн засгийн болоод бусад иргэдийн нөгөө жирийн өдөр тутмын юм амьдрал ахуйг өөрчлөхгүйгээр ингээд зохион байгуулчих гэсэн ийм л бодолтой ерөөхдөө дүүргийн хэмжээнд ажиллаж байна. Одоо таач баг дүүргийн засаг дарга болоо дөрөвдөгч хэлдэй явж байгаа шээдэ тий. Ер нь одоо энэ 4 жилийн хугацаанд таны одоо шинээр санаачилж хийсэн одоо томоохон ажлууд ер нь юу байна? Энэ дүүрэгт ер нь хэр их одоо бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлууд ер нь өнгөрсөн хугацаанд хийгдэв? За, тэгээд өмнөх 4 жилээс ер нь юугаараа одоо бас ялгаатай онцлогтой зөвлөлтүүд бас хийсэн бэ? Ер нь сонгоны хайрхын дүүргийг миний хувьд бол одоо нэг 20 жилийн ерөнхийдөө түүхэд нь оролцож мэдчих явж энэ хамгийн эхлээл ажлын гараа би сонгоны хайрхан дүүргээс эндээс эхэлж ажиллаж исэн. Тэгээд төр хугацаанд 10 гаруй жил, 10 орчим жил завсарлаж байгаад буцаж иргэж энэ дүүргэд ирж байгаа. А, зөвхөн тийм учраас ерөнхий тэр одоогийн 30 орчим жилийн түүх хугацаанд ямар хөрөнгө оруулалтууд яаж явж исэн талаар илүү мэдээлэлтэй юм байна. Тэгээд би энэ 4 жилийн юмыг би маш товчлоор хэлэхэд манай баг хамт олон нэгдүгээр дүүргийн хувьд бодлогын юм өөрчлөлт бид нар хийсэн. Тэр нь юу гэхээр зэрэг дүүргийн хүмүүс юу гэж боддог вэ гэхээр аж ахуй ажил хийдэг юм байгуул хогоо цэвэрлэх ёстой. Одоо юу гэдэг ингээд нэг мод тарих ёстой юу гэдэг ингэж юу яаж авдаг. Гэтэл дүүрг гэдэг чинь 325 мянган ийм нэг ижилхэн орчинд төмөр амьдардаг 325 мянган нэг ижилхэн агаараар амьсгалдаг нэг ийм community байхгүй. Заавал би хангуултай ч юм уу баян голтой ижилхэн ажил хийх албагүй. Яг энэ хүмүүс тохирсон ажлын тэр хүмүүсийг хийчихвэл илүү их дүүрэгт хэрэгтэй гэсэн ажлыг бид хий гэж ингэж төлөвлөсөн. Тэгээд өнгөрсөн 4 жилийн хугацаанд бид нэг дэх ирмэнд аж ахуй ажил байсныг бид болсрод болон эрүүл мэндийн салбарыг нэгдүгээр тавьж ингэж ажилласан. Ямар цикл бид хараад байна вэ гэхлээр зэрэг сонгоныхын дүүргийг одоо ингэж бусад дүүргэд харьцуулах юм бол хөгжил яриа жоохон тааруу гэдгээр нь нийтээр ингэ мэдээд байгаа. Тэгэхээр яагаад вэ гэдэг асуулт нь ер нь байгаа орчныг хэн сайжруулах ёстой вэ гэхэл иргэн өөрөө сайжруулах ёстой. Тэгэхээр тэр иргэн орлохгүй бол орчныг сайжруулж чадахгүй. Тэгэхээр яаж орлоготой болд юм бэ? Тэгэхээр хүн айтайхан ажил хийж, айтайхан бизнес хийж, ингэж яаж орлоготой бол? Тэрийг яаж авах гэхээр мэдэн боловсрал, мэдлэгээр эрүүл хүн болж аав. Тэгэхээр ер нь юмны үндэс нь боловсрал байна, эрүүл мэнд байна. Хүн боловсралтай байвал өөрөө тэр орчныг өөрөө засчих хэмжээний орлого олдог бол. Тэгэхээр бид хүүхдүүдээ одоо яг ирж байгаа одоо энэ сургууль төгсөж байгаа залуучуудаа сайн сургуульд оруулахыг хамгийн түрүүний зорилго болгосон. Тэгээ энэ хүрээнд бид нар ап гэх төсөл хэрэгжүүлээд тэгээд одоо эсэлжийн ерөнхий шалгалтын оноогоор хүүхдүүд сургуулиудад орж штэ. Тийм. А олон газар хүүхдүүдтэй хоёрын сургууль сураад, мундаг багш нараар заалгаад, одоо өөр юу гэдэг мөнгө төлж илүү давталга аваад л ингээд хүүхдүүд мундаг сургуульд орчихно. А манай дүүргийн иргэдэд харьцангуй тийм боломж бага байна. Тэгэхээр бид байгаа ерөнхий боловсролынхаа сургууль дээрээ тэр хүүхдүүдэд чанартай сайн бэлтгэх, шалгалтанд сайн бэлтгэх, сайн сургуульд оруулж, дараа нь сайн ажилд оруулах гэдэг энэ процессыг бид нэр дэмжсэн. Эсэлжийн ерөнхий шалгалтаар манайх сүүл мшигчээс олсон хэмжээнд тийм. Бид нар энэ жил одоо ингээд 2 жилийн хугацаанд хийсэн ажлын маань үр дүн гарсан. Бид нар энэ жил 10 гаруй байраар дээш хаяад эсэлжийн ерөнхий шалгалтын оноо маань 11.7 пунктээр дээш өссөн. Тэгэхээр энэ хэмжээгээр хүмүүс сайн сургалт орж ийн гэсэн үг. За, хөрөнгө оруулалтын ажлыг бол би зөв юу гэж дүгнэж байгааг гэхэлэр өнгөрсөн одоо сонгуулийн бүрийн эрхийн 4-4 жилийн хугацаанд авч үзэх юм бол сонгоны хайрхан дүүргэд энэ 4 жил шиг ингэж иргэд рүү чиглэж тэр нэг асуудлын шийдэх хөрөнгө оруулалтуудыг юу хийжсэн 4 жилийн би мэдгүй хинч маргалцсан би бол тэр үнтэй маргалдаж чад тийм байхгүй. Наацх нь сонгоныхын дүрхт 2016 он 8 сургууль 3 жил хичээлжсэн. 3 жил хичээлнэ гэдэг чинь хүүхдүүд орой 7-8 хичээл тарна.
Тэр хугацаанд эргээд хүүхдүүд нөгөө хичээлийн буцаагаар хичээлээ давтах өөр одоо юу гэдэг би хөгжүүлэх юм ямарч боломжгүй гэсэн. Тэгээ одоо нэг сургууль 3 жил хичээлэхгүй байгаа бүгд 2 жилд шилжсэн. Зарим сургуулиуд бүр 1 жилд шилжих хэмжээнд байна. Энэ чинь нөгөө сургуулийн хөрөнгө оруулалтууд энэ хэмжээгээр тавигдсан гэсэн үг. А өнгөрсөн 12-аас 16 онд чийлвэл 4 жил 4 сургууль нээжсэн. Одоо жилд нэг сургууль ашиглалтанд орж ирсэн гэсэн үг. Сургууль өргөтгөл. Жилд 12-аас 16 онд багчаа. Жилд нэг л сургууль байсан. А тэгэхэд энэ жил гэхэд жишээлбэл саяхан өнгөрсөн 19 оны 11 сард гэхэд нэг өдөрт 2 сургуулийг сонгоны хайхын дүргийн нээж байгаа чинь. Одоо ахад хүлээгдэж байгаа 10 гаруй сургуулийн байдлыг өргөтгөлийн барилга байгаа. Гэхдээ энэ чиглэлийн хөрөнгө оруулалтууд бол асар хүчтэй нэмэгдсэн. За цэцэрлэгийг бол хувь хувьсгалын янз бүрийн хөрөнгө оруулалтаар бид нэр олон цэцэрлэг барьсан. Тэгээд одоо ахад хүлээгдэж байгаа бас 20 цэцэрлэг байна. Тэгээд хүүхдүүдийн маань цэцэрлэгт хамрагдтал нэг 60 орчим хувьд байсан бол одоо 75-6% руу орчлоо. Тийм. Тэгэхээр цааталт нь одоо цэцэрлэгт явах шаардлагагүй байгаа хувь байгаа. Ингээд бодоход бид нэг одоо энэ баригдаж байгаа цэцэрлэгүүд ашиглалтанд орчиход ер нь цэцэрлэгт хүүхдэд явуулах гэсэн эцэгчүүд болон хүүхдүүд цэцэрлэгт явуулждаг юм боломж нэгж байгаа жишээ нэ. Сонгоны хайхын дүрт 30 жилд байгуулагдсан одоо 30 жилд нэг жимлэг шинээр ашиглалтанд оруулж байгаагүй. Одоо энэ жил сонгоны хайхын дүрт 2 жимлэг ашиглалтанд орох гэж байна. Соёлын ордонгүй байсан. Одоо соёлын ордон маань ашиглалтанд орох гэж байна. Одоо энэ байшин чинь нөгөө цэргийн казармын зориултаар ашиглагдж байсан юм байшин. Нөгөө иргэд доор орохоор ингээд очрлоо нэг дээр үх шиг ингээд очрол дугаарлах зэрэг тавдахгүй байхгүй. Тэгээд хажууд дүүргийн шин байр барьж ийм бол иргэдэд үйлчлэх төвл өргөжнөл гэсэн үг. Иргэд тэг нэг байранд орж ирээд бүх төрлийн үйлчлэгийг авах боломжтой. Одоо бол яаж байгаа вэ гэхээр ханий материалын эзэд халамжийн үйлчлэгийн татвар нь 5 шат гэдэг ингээд хуваагдсан юм байдлаар байгаа учраас иргэд маань одоо энэ байр ашиглалтанд орохоор шууд хурж ирээл үйлчлэгийг авах чинь. Ахмадын ордонгод баригдах чинь. Одоо өнгөрсөн хугацаанд бидний 30 тэрбумын хөрөнгө оруулалт нь тэр гэж ярьдаг байсан жилд. Тэгэхэд өнгөрсөн жил гэхэд 19 он сонгоны хайхын дүүрэг 130 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын асуудал ирэх жил энэ жил яригдчих шийдэгцэн. Энэ жил 90 гаруй тэрбум байна. Тэгэхээр эн чинь ерөөсөө шууд хөрөнгө оруулалтын хэмжээ өсөж байгаагийн хэрээр нөгөө. Гэхдээ энийг би да хэлж байгаа. Энэ бол нэг хөгжлийн хөрөнгө оруулалт биш юм аа. Хоцрогдлын арилгах хөрөнгө оруулалтыг л хийж байгаа. Ахаад энэ хөрөнгө оруулалтыг ахаад 2 3 4 жил дасралтгүй хийжээж бид бусад дүүргүүдтэй энэ зэрэгцэж очино. Өөрөөр төвийн дүүргүүдтэй. Нэг сургууль ногд хүүхдийнхаа тоогоор бид бусад дүүргүүд ээжилж очино гэсэн үг байна. Огт сургуульгүй хэсэг бүл зөндөл байлаа шүү дээ. Сургууль байхгүй тэр маш том хоёр хороо сургуульгүй. Тэгээд тийм нөхцөл байдлыг л бид арилгаж байгаа болохоос шүү. Сонгоны хайхын дүүргийн энэ хөрөнгө оруулалтуудыг бол би юу гэж хамлж хэлж байгаа вэ? Энэ бол хоцрогдлын арилгах хөрөнгө оруулалт шүү. Энэ бол нэг одоо бид нар урд нь авах хэвээр байсан, иргэд авах хэвээр байсан үйлчлэгийг л авч гэлж байгаа. Энэ хөрөнгө оруулалтыг ахин бид бодлогын хувьд 4 5 жил үргэлжлүүлж яаж бид бусадтай жоохон энэ зэрэгт очих юмаа гэж ингэж хэлж байгаа. Хоцрогдсон одоо энэ хөрөнгө оруулалтыг нөхсний дараагаар мэдээж одоо энэ хөгжлийн асуудлыг бол ярих бах тийм ээ. Таны зүгээр одоо бодож байгаа бодол таны одоо өөрийн чинь баримтлагдаг зарчим ер нь одоо энэ хөгжлийн хөрөнгө оруулалтыг одоо ямар төвшөнд яаж хэвлэлдэх болох юм бэ? Та энэ дээр бас ямар одоо яг л ингэ дистралтай за одоо болж байгаа одоо хөгжлөө бодё гэж тэгэхгүй шүү дээ. Мэдээж энэ хөрөнгө оруулалтад орж байгаа цаашдаа дүүрэг ер нь юугаараа одоо цаашдынхаа хөгжлийг яаж зурх юм гэдэг юм аа. Одоо бид нар бодоод энэ дунд хугацааны бодлогын баримтчүүдийг бид гаргаж ирж байгаа. За яг бизнесийн салбарын хувьд сонгоны хайхын дүүрэг жижиг дунд үйлдвэрлэл болоод ерөнхийдөө үйлдвэрлэлийн арьяа болох юм. Одоо сонгоны хайхын дүүрэгт байгаа үйлдвэрлэлийн бааз суурь байна. Дээр нь нэмээд биднэрт яаж байгаа гэхээр тэр баруун тишээгээ ерөнхийдөө хотын төлөвлөгөөгөр тэр үйлдвэрлэлийн арьяа бий болох хөгжлийг баруун тишээнд татах гэдэг ингээд цогц баримтчгууд ингээд явж байгаа. Алсын араа 2020 гэсэн баримтчгээр ч гэсэн ерөнхийдөө ингээд асуудлуудыг тусгасан байгаа. Дүүрэг төрөндөө нийцүүлээд дүүрийнхаа дунд хугацааны баримтчгуудыг ингээд боловсруулж байна. За ер нь бидний үзэл бодлоор одоо миний бодлоор гэх юм бол ер нь дүүргийг иргэд өөрөө хөгжүүл. Зөвхөн төр одоо бизнесийн хөгжүүл. Зөвхөн төр орж ирээд л юм ин бариад ингээд хөгжихгүй. Жи иргэд өөрсдөө тэгээд бизнесүүд нийлж ижил орон нутгаа байга орчныг сайжруул. А тэр таатай орчныг бол төр бий болгох хэрэгтэй. Тэр таатай орчин сайхан чанартай имлэгний хүчлийг нь бид төр хөгжөх хэрэгтэй. Чанартай боловсролын төр хөгжөх хэрэгтэй. А тэгээд бусад зүйлийг иргэд өөрсдөө хийх хэрэгтэй л бол хашаанда хачингуй амьдарч байгаа айл байхад тэгж амьдарч чадахгүй зөндөө хүмүүс байна тийм. Тэгэхээр бүгд л тэгээ амьдарч байгаа юм бол өнөөдөр байгаа одоо сонгоны хайхын дүр дээрээс нэгэ дороонсгийн харвал Монгол улсын ер нь гэр ороолууд нэг юм шороо харагддаг байхгүй юу? Аа энэ бол ном ногоон байх боломжтой. Уг нь тийм шүү. Байх боломжтой. Тэгээ энэ жил жишээлбэл бид нэр одоо яг энэ чиглэлийн төслийг хийж байгаа. Тэгвэл бид зүгээр хуучин шиг яагаад амжилтанд хүрдгүү байсан айлууд яагаад мод тарьдгүү байсан бэ гэхэлэр төрөөс нэг мод өг тарьга өгчдөг.
Тэгээд тэр ингээд нэг суулгачаа тэгээд хайчдаг. Нөгөө айл уул өгсөлгүй. А хоёрдоорт монголчууд өөрсдөө нэг мод тарих гэдэг тийм соёл ер суугаагүй. Тэгээд энэ соёлыг суулгах хэрэгтэй. Яг тэгэхээр одоо юу гэдгийг хоёр найз гэр бүлийн хөрм хийгээд тэр хөрмийнхаа өдөр ер нь одоо Сүхбаатар талбай дээр очиж зураг авахулна. Тэгээ өөр юу гэдэг. Нэг мод тарьчихвал нэр гоё юм шүү дээ тий. Тий одоо жишээлбэл хөрм хийгээд гоё гэр бүлийн гоё анхны мод тарьдаг. За найзууд ингээд анд болцоод 10 жил бол одоо тэр хинтээ юм гээд тэр анд болдог тийм юм уу баяр. Эдгээр чинь зах зээл нь байгаа учраас тийм хийгээд шүү дээ хүмүүс тэнд очиж зураг авахулна. А найз болсныхаа 10 жилийн ойгоор ягаад 5 найз нийлээд мод тарьж болдгоо юм тий. Ийм соёлыг бид монголчуудаа суулгаж өгөх ёстой. Тэгжээч хүмүүс өөртөө модод байна. Аауд нь ягаад нэг аавын өдрөөр бэлэг 3 сая 18 давхаас илүү ирчүүд мод тарьдаг өдөр яаж ягаад болдгоо юм тий. Тэгэхээр ийм байдлаар энэ соёлыг иргэдэд илүү хүргэжээж тэгээд бид нар одоо төр оролцоо өөр мод тарьдаг болох байхгүй. Харин бид мод аваад тарих хэвэл тэр тарих моднуудыг маш олон газар зарж ил байх хэвэл. Тэр 5000-аас 6000-аар дуртай мод аваад тарих тийм боломжийг хангах хэвэл. А бид мөнгөөр юм авч хаалбгүй тэр хүмүүс өөртөө мөнгөөрөө 5000 төгрөгөөр мод тарих хэвэл байхгүй. Жишээлбэл нэг иймэрхүү нэг одоо сонгинайрхын дүрхч яг онцлогт хэрэгтэй зүйл бол мод байна. Жишээлбэл энэ бол одоо бусад дүүргүүдээс онцлог зүйл байхгүй. А жишээлбэл эстетикийн шалгалтын оноо муу байгаа нь бусад дүүргүүдээс манай сонгинайрхын дүүргийн хувьд одоо ингээд тутагталтай хоцрогдолтой тал байна. Гэт нэг яг дүүргийнхэн онцлог тохирсон ажлуудыг бид бодлогоор дэмжиж ингэж хийх нь. А бусад төр хог шороо бусад асуулыг дэрттэй дэргүй төрийн байгууллага бид хийдгээр нь хийж илэрсэн 20 жил хийж исэн эргэл хийн. Илүү сайн шүрдтгэл болно тий. Тэр бол явдгаараа явна шүү дээ. Сонгины хайрханд дүүргчд өөрөө их онцлог дүүргчтэй тий. Одоо нийслэлийн хүн амын бараг 20 гаруй хувийн амьдардаг. За гэр хорооллол ихтэй. Тэгээ Монгол улсын бараг хүн амын 10 орчим хүн ингээм амьдардаг. Ийм дүүрэг. Тэгээ дид хүцтэй хувьд одоо ерөөхдөө бас ямар ямар ажлуудыг бас хийсэн байгаа юм. Гэрэлтүүлэг гэл нөө иргэдийн одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрхэн одоо хэрхэн яаж хангаж байгаа юм. За ер нь энэ дахин төлөвлөлт болоод гэр хорооллыг одоо яг барилгажуулах гэхээс илүү тэр хашаан дотроо яг байранд байгаа юм шиг амьдрдаг нөхцөл боломжийг хангах гэдэг асуудал одоо алан хөд тустай хэрэглийн алан хөд тустай л тэгэ бохироод шийдчихдик байх юм бол ерөнхийдөө заавал айлууд байранд орох гэж зүтгэдэг халбгүй шүү дээ тийм ээ ер нь бол гол байранд орох гэдэг нь санаа ерөөсөө тийм тогтой орчинд л амьдрах хэвгүй тэгэ баян хөшүүд дид төв бол энэ жил маш эрчтэй явж энэ 4 жилийн хугацаанд ерөнхийдөө маш олон асуудлууд нь шийдэж чинь тэр авирч нь баян хөшүүд дид төв өрөөнд тэр нөгөө нийт юуны төвийн шугам сүлжээнд тэр хави айлууд холбогдоод асуудал шийдэж байна бүгд холбогдож байгаа а дид төв өрөөнд гэхдээ энэ маш олон удаан хугацаанд яригдсан нь энэ 4 жилд амжилттай хүрч байгаа бидэд бас маш том хөрөнгө оруулалтыг төрөн хэлэх өргсөн байна. Тэгээ тэнд чи инкубатор төвөө сургууль цэцэрлэгүүд ингээ баригдаад ингээд төвийн хэмжээнд баян шүгийн хэмжээнд ингээ тэр айлуудыг ингээ тогтоо очинд амжирах нэг хэсэг юм нэг төсөл явлаа. За, сервис центр гэдэг нэг төсөл Чингэлтэй дээр хэрэгцсэн нэг таарсан уу нөгөө нэг 200 орчим айлын дунд тэр цэвэржүүлэх байгууламж байгуулад халуун үйд уусаар хангаад ингээ айл айлуудын дунд ингээ хийх нэг юм төсөл ирэх жил сонгинайрханд өргөт ирэх толгойт төв толгойтод баян шүгэнд хийгдэх юм. За түүнээс гадна яг энэ баян шүн дээр хийгдсэн дид төв шиг тим төв толгойтод хийгдэх гээд судалгааныхын ажлууд хийгээд ирэх жил ирэх 4 жил гэхэд бол ерөнхий төслийн хэмжээнд бол яг баян шүн төвшөнд очихоор энэ бол бас л төвийн шомтой холбоно гэсэн үг. А түүнээс гадна мөн баян шүс толгойт хэсэг дээр хэрэглээний устай холбох бохир биш зөвхөн хэрэглээний устай холбох ийм төслийг 20 гаруй тэрбум төгрөгийн төсөл ингээд одоо явуулах гэж байгаа. Тэр бол бас хэрэгжилт хэрэгжин. Тэгэхээр энэ бол агуулгын хувьд бол нөгөө дахин төлөвлөлт орон сууцчлах гэдгээсээ нэг өөр сэтгэл зүйд оолууч санаа яг л ижлэхэн зорилготой гэр орол байгаа айлуудыг тогтоо орчинд амьдруулах гэдэг чиглэлээр ерөнхийдөө ийм бодлогоор бид нар явж байгаа. А урд 12-аас 16 онд явагдсан тэр дахин төлөвлөлтийн ажил сонгинайрхын дүүрт байгаа хэдэн газар дандаа одоо ерөнхийдөө дампуурсан. Тэр нь юу вэ гэхэлэр юу болсон байх гэхэлэр хэд сэтгэл хөдлөлөөр олон газрууд эрэгтэй гэрээ байгуулаад тэгээ орцсон чинь нөгөө компаниуд нь санхүүхэн их усөр шийдэгдэхгүй ингээд байж байгаа. Айлуудад баахан орлого төрүүлээд гэрээ байгуулаад одоо нөгөө айлууд нь тэр өөрийнхөө үйл хөдлөх хөрөнгийг ямар нэгэн байдлаар ашиглах боломжгүй болгоцсон. Ингээдсэн маад 2-3 газар байна. Тэгвэл миний бодлоор бол хэрвээ тийм санаа байсан бол жижиг жижиг газрууд эхэлд дуршаад амжилттай болгочоод дараа нь нийтийн хэмжээнд болох байдал гинц сэтгэлийн хөдлөөр ингээд явуулаад хүмүүсийг бужигнуулаад тэг бүөн хүлээлттэй хүмүүс үүсцэн ийм багч энэ төсөл нь өөрөө агуулгаар ингээд цааш явах боломжгүй болоод ингээд зогсцсон ийм төсөл байх гэж байна тийм. Тэгэхээр яг цаанаа санхүү шийдэгдсэн. Яг одоо цааш явах ирээдүйтэй ийм төслүүд л сонгинайрханд өгөх байна. А тэр нь бол миний сайн нийлсэн зөвлөд баг. Толгойт болон баян шүүд. Энэ толгойтын зам гэж хамгийн алдартай зам. Удсан, шороо тоосвсод одоо баг олсон хэмжээний тумаас
Тэгэд 16 онд өнгөж гараа 16 17 онд дамнаад толгойтын замыг ямарч хэлсэн бид нэр ашиглалтанд оруулсан. Төслийг дуусгаад одоо ингэсэн. А гэр орлын хэмжээнд бол бид нэр 50 гаруй километр замыг гэр орлын одоо зөвхөн гудамж талбай ингээ нөгөө айлуудын хэмжээнд ингээ барьж барьжлаа. За ерөнхийдөө замын байгууламжуудыг бид гэр орлын дундуур нэг ялангуяа нэг юм байгаад байгаа. Газар чөлөөлөлт ихтэй байгаа учраас бид аль болохоор одоо тэр айлуудыг ямар нэг юм байлаа тэр чөлөөлтөнд оруулахгүйгээр боломжийн шаардлага хангасан гудамжуудаар нь зам тавих гэдэг ажлыг бол сүүлийн 4 жилд сайн хийсэн. Нэг ялангуяа 1-р оролтын арын зам уг нь бол учраас юунаас гимтлийн имлгээс тэр чигээрээ тууштай наашаа зам яваад энэ толгойтын замтай холбогдох юм төсөл байсан байхгүй. Тэр нь миний санджаагаар 13 муу онд чинь баг нэг 6 орчим тэрбум төгрөгний тийм хөрөнгө оруулалт шаардагдсан тийм зам байсан. Маш чухал мөртлөө 6 тэрбум гайгүй байхгүй. Гэтэл үе үеийн одоо нэг сонголт өрсөлдж байгаа хүмүүс тэр нөгөө хотын төлөвлөгөөнд байгаа газар дээр зөвшөөрлөгөө буцаа айлуудад газрын нөхсөөр байгаад тэгээд тэр зам баригдах хэцүү. Тэгээд 6 тэрбум зам чинь тэр үед судлахад 70 тэрбум төгрөгийн өртөгтэй болж өгсөн байхгүй. Яагаад гэхээр 6 тэрбум маань замаа барина, үлдсэн 54 тэрбум маань айлуудын газар чөлөөлөх болж шээ. Тэгэхээр энэ төсөл жишээлбэл ингээд ийм одоо тухайн нэг цаг үеийн алсын хараагүй шийдвэрээр төслөд бүтгэе болж байгаа. Гэтэл хороолоос наашаа шууд толгой төр холбосон энэ хоёр том зам ашиглалтанд орчих юм бол энэ 1-р оролтын тэр инх тайвны өргөн чөлөөний тэр том замын ачаал хоёр дахин буурах байхгүй. Гэтэл одоо тэр бэлгээ болцсон учраас бид тэр гудамжуудыг шүлжсэн энэ замуудыг гэр бол нэлээд сайн хийсэн. За гэрэлтүүлгийн хувьд бол энэ жилийн бидний зорилт бол би 4-4 жил ярьж байгаа мөрөдөл. Сонгон найрхын дүүргийг бүтэн гэрэлтүүлнэ гэдэг юм зорилго байсан. Зүгээр яагаад ингэж хамгийн бид нар энэ лөө хамгийн их зүтгэсэн бэ гэхэлэр зэрэг 1-р орол дээр ч юм уу баян шүн дээр очиод ингэж Чингэлтэй дүүрэг, манай дүүрэг, Баянгол дүүрэг, манай дүүрэг хоёрыг ингэж харахаар орой харах юм бол яг гэрэлтэй гэлгүүгээр яг ингэж хуваагдаж мэддэг байхгүй. Тийм ээ, тийм ээ. Би бүр яг санаж байна. Тэгэл бүгд тэ хотод амьдардаг. Яг адилхан нэг гудамны наацаа амьдарч байгаа хоёр айлын одоо жишээлбэл нэг 10 метр цаадах гудамжинд нилээсэн гэрэлтэй гэрэлгүй. Энэ бол нөгөө бодлохгүй байгагийн илэрэл байхгүй. Сонгийн найрхын дүүрэг өөрөөсөө мөнгө олоод хийвлэхийг хийж чадахгүй бол болиг хайж байгаа байхгүй. Гэтэл дүүрэг дүүрийн онцлог нөгөө мөнгө олдог аж ахуйн нэгжтэй ямар татвар орлого төлөөдгээс шалтгаалаад өөрөөр байхад чинь тэр нь харгалцахгүй хайчаар ийм нөхцөл байдал бий болчихж байгаа. Тэгээ бид Австрийн засгийн газрын хөнгөлтөй зээлийн үрэнд 20 гаруй тэрбум төгрөгөөр 3 жил бид нэр хөөцөлдөж байна. Тэгэл одоо янз бүрийн шүүх мөнх одоо нөгөө элдв нөгөө худалт авалтын ажиллагаа нь яам дээр болдог тэг тийм болдгийм бай. Одоо бидний зорилго байсан сонгийн найрхын дүүрийг бүтэн гэрэлтүүлэн гэдэг. Тэгэхээр энэ жилдээ бид нэр ямарч хэлсэн энэ зорилтонд хүрнэ гэж баяртай байна. Тэгэхээр ямар ч байсан дүүргээ бүтэн гэрэлтүүлсэн 4 жил. Энэ бол маш стратегийн хувьд маш чухал ач холбогдолтой. Нөгөө гинт хэрэг амьдрах орчин бүх юм маш гамралтай. Дараад нь энэ гэрэлт дагаад камер жуулт энэ төргээд маш олон нөхцөлийг бий болгодог байхгүй. Тэгээ бид нар одоо яг ерөнхийн ингээд тэр гэрлээ тавиад бүтэн гэрэлтүүлчихнэ гэсэн чинь аль үжээ тэр нөгөө баруун талаар ахиж нээлүүд нэмж өргөжөөд тэгээ энэ гэрлийг тавиад дахиад хэр хэсэг айлд бас гэрэлгүүл үлдэх төлөвтэй. Бид нар 60,000 гэрэл хийнэ. Тийм. Гэхдээ л тэр нь бас хөрхөө болж болж эхэлж байгаа. Нөгөө 3-4 жилийн өмнөх нөхцөл байдал өөр болоод байна шүү дээ. Тэгэхээр энэ гэрэлтүүлгээд бол бүр шин шатнд гарна. Дүүргийн хувьд. Тэгэхээр сонгийн айрхан дүүргийн одоо иргэдийн амжиргааны төвшин ер нь одоо ямархуу төвшинд байна. За яг хав бусад дүүргүүдтэй харьцуулах юм бол ер нь олол бас жоохон доогуур явдаг тийм ээ. Гэхдээ мэдээж бол сайжирж байгаа гэгээлэг тийм сайхан одоо зөвлөд бол бас болж л байгаа х тийм ээ. Ер нь амжиргааны төвшин талаар тавс ярьж өгөө. Нийтдээ сонгийн найрхын дүүргийн нэг 80 гаруй мянган өрх байгаа. Үүнээс нэг 73% нь гэр оролт амьдэрдэг. Одоо үлдсэн нэг 27-8% нь байшин орон сууцны амьдэрдэг гэж байх. Тэгэхээр яг уу миний төрөний яриад байгаа л нэг юмтай холбогддоод шүү дээ. Одоо айлууд тустай гарахаараа хүүхдүүд ингээд хүмүүс байгаа тустай гарахаараа яаж сонгийн найрхын ч тустай гараад нэхлээ зэрэг нөгөө аав ээж хамдирж байгаа хашаад хажууд нь гэр бүл тустай гараад байгаа. А гэтэл бол тэр яагаад тэгж бариад нөхөл мэдээч тэр чинь хангалттай хэмжээний орлогогүй байгаа учраас л тэгээд нь шүү дээ. А яг тэндээ 5 жил амьдраад гээд нөгөөд өөр газар руу ингээд явж ивэл болж байна. Мэдээж дөнгөж гэр болж байгаа 20 гаруй настай залуучуудад бол байх л асуудал. Тэгэл тэгж чадахгүй 10 жил амьдраад байгаа байхгүй. Тэгээ юуных вэ гэхлээр л орлогогүй. Тэр орлого нь нөгөө чанартай боловсралтайгаа шууд холбогдож байгаа гэж харж байгаа. Тэгэхээр бид ямар ч байсан чанартай боловсрал өгөн тэр хүн тэр хэмжээгээрээ ядаж сайн цалинтай ажилд орно. Одоо эхнэр нөхөр хоёр бол нэг атайхан сайн цалинтай
компанид ингээд ажиллах юм бол яаж яаж гадаа орсон очиод штэ. Тийм боломж байна. Тэгэхээр тийм боломжгүй л байгаад байгаа гэсэн үг. Нэг нь алтур идэх ч юм уу, нэг нь ажиллаж хөөхтэй арч юм ингээд ийм нөхцөл байдал байгаад байгаа учраас сайжрахгүй. Тэгэхээр одоо хилээд байгаа тэр 73% ихэнх нь л орон сууцнд орох гэсэн хүсэлтэй байгаа. Тэгтээ чадахгүй нь гэсэн үг. Тэгэхээр эн чинь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг одоо тим хэмжээний орлого олж чадахгүй байна л гэсэн үг байхгүй. Тий. Тэгэхээр энэ хувийг л бид нэр багасгах нь их чухал. А гэхдээ олон айлууд бас байна. Тэр юунда хашаанда яг байранд байгаа шиг эндэрч байгаа айлууд ч байна. Хүүний сонирхолтой байранд орох дургуун зөндөл бааш. Ер нь бол тий. А гэхдээ ер нь нөхцөл байдал нэг юм байна. А ажилгүйчүүдийн одоо ажилгүй гэсэн иргэдийн одоо бүртгэлтэй 2000 гаруй иргэд байна. Тэгтээ тэр нь итгэвчтэй ажил хийж байгаа гэсэн үг шүү дээ. Одоо би ажилд ормоор байна гэдээ бүртгүүлсэн. Тэгвэл цаана итгэхгүй зүгээр ингээд ажилгүй байгаа ч гэсэн одоо юу хэдэг ингээд тэр нь бүртгүүлэхгүй байгаа зөндөө иргэд байгаа. Тэгэхээр итгэвчтэй ажлын байрагч 2000 хүн байна. Тэгэхээр одоо ер нь ажилтай л орлоготой л болох хэрэгтэй. Зүгээр би зүгээр таны ярианаас ингэж дүгнэлээ л дээ. Та бол одоо юу гэдэг өнгөцгөн хилээд өнгөрөх биш те. Ерөөсөө суураас нь л одоо те энэ дүүргийг хөгжүүлэхийн тулд бүр суураас нь л одоо үзэх хэрэгтэй юм байна гэж нэг юм бодлогыг барьдаг юм байна л гэж анзаарлаа. Боловсролын тал за тэгэл эрүүл мэнд гэл ингээл маш олон бүтээн байгуулалттай ажлуудыг ингээ хийцэн байна. Ер нь зүгээр би ингэж бас анзаараад байдаг хүмүүс ч гэсэн ярьдаг. 4 жил суугаад нэг хүн ажилчдаг. Дараагийн хүн гарахтаа тэр хүний одоо те залхамж халаах нь ерөөсөө авч ажилуулдаг. Дахиад тийс өөр юм ихлүүлээл нөгөө хийсэн ажлын дуусааг бахт нь дутуу хаяад ингээд явчдаг. Иймэрхүү дүр зураг маш их байдаг Монгол. Одоо энэ яриад байгаа тэр нэг алсын хараа 2050 байдаг юм уу 30 байдаг юм уу бидний одоо энэ хөгжлийн бодлогын дунд хугацааны баримтч гэдэг юм айлхаар инээс л одоо нэг зайлсхийх гээд байгаа тийм сандык сүрэн гэж нэг гач хэ нэг юм хийгээд энэ үний үзэл бодол нь өөр а тэнд дахиад нэг өөр хүн гач хэрэг өөр юм хийгээд ингээд байх гэдэг бол төр зөсгийн нэг докторгүй л энэ бодлого байхгүй тэгэхээр энэ хөгжлийн бодлогын баримтч гэдэг юм зайвал мөрдөх хэвээр а гэхдээ бол ийм байдал бол хувийн компанид ч гэсэн байдаг тэгээ энийгээ ер нь тэгэл засаад та компани бол жижиг шууд ингээд нэг гар өргөөл тэрүүгээр ингээд шийддэг учраас ингээд нэг 10 жил болсон компани ч юм ингээд ийм асуудлуудаа шийдэж явчихдаг. А одоо л одоо ингээд улсын хэмжээнд ч гэсэн засгийн газрын төвшин ч гэсэн дүүргийн төвшин ч гэсэн нийслэлийн төвшин ч гэсэн энэ байдлыг ингээд засах гэж л явж байгаа. Гэсэн үг. Төрөн тэр нэг ядуурлалтай холбоотой юм дээр яг тэр бол ирээдүйн юм. А өнөөдөр бол бид нэр өрхүүдийг орлоготой болгохын тулд тэнд одоо ажил хийх потенциалтай ямар хүмүүс байна. Тэр болгон тохирсон ажлын байруудыг бий болгох. Жишээлбэл нэг 3 настай хүүхдээ хараад сууж байгаа ээж байна тийм. Тэр ээж бол яг ингээд өдөр тутмын маш их ажилтай ч гэсэн тодорхой нэг 4 цагаар ажил хийчих орлого олчих боломжтой. Тэр чинь өдрийн юу гэдгийг одоо нэг 20-30 мянган төгрөг ч гэсэн 20 мянган төгрөг олчвал гэрийн орлогонд сайн нөлөөлн тийм байхгүй. Тэгэхээр бид нар яаж байгаа вэ гэхээр нөгөө гар урлын чиглэлээр одоо манай эсхи бүтээгдэхүүнүүдийг ч юм уу Японд энэ төр сонирхоод борлуулж байгаа тийм сүлжээнүүд байна. Тийм. Тэгэхээр одоо бид нэр 20-р хороон дээр байгуулсан байгаа нэг тийм төв байгаа. Тэнд яаж вэ гэхээр хүүхдүүдээ авж ирээд өдөр хажууд нэг хүүхд тарддаг. Таван ээж нийлчих юм бол л өштэй. Нэг ээж нь тэр нэг өрөөнд тоглоомын өрөөтэй. Тэндээ хүүхдүүдээ нэг нь хараад суучих болно. А нөгөө дөрөв нь бол бүтээгдэхүүн игээд зөвхөн тэр нөгөө цаашаа борлуулдаг хүн дээр л өгчин. Тэгээ өдөрт 3 бүтээгдэхүүн үйлдүүлээ тэр хүн авах мөнгө авчин. Тэгээ ийм боломж тэгээ дээр нэмээд нөгөө гэртэй байж байгаа ээжүүдийг 40-с дэш насны гэж байгаа. Тэр ээжүүдийг одоо нийгмийн харилцаанд орох юм боломжоор бас хангаж байгаа хөөе. Энд чинь цаанаа тэгээд одоо дараа нь хүүхдэн цэсрэхт явангууд өөрө шиуд ажилд очиход одоо тэндээ бүтэн цагаар ажиллах боломжтой болж байна гэсэн үг байна. Тэгэхээр нэг яг энэ хийх боломжтой мөртлөө яг тухайн үед ингээд нэг бүтэн цагаар ажиллах жоохон боломжгүйч байгаа ч юм уу тэрнээсээ болоод өрхийн орлогодоо сайн нэр нөлөөлж чадах байгаа ийм хэсгүүдэд бид нэр ерөнхий тийм сургалтуудыг хийгээд ажилд оруулах тэгээд гэр гэртээ тэр материалыг гэртээ авчиж чадсаа гэртээ хийж болно. Болно. Ийм боломжуудыг бид бол зөвхөн борлуулалтын л шийдчих хэвээр. Тэг тэр хүн өөрийнхөө заавар өдөрт 2 цаг хийгээд 5000 төгрөг авна уу? 4 бүтээгдэхүүнгээд 20000 төгрөг авна уу? Энэ бол тэр хүний өөрийнх нь цаг зав юм болом. Тийм. А тэгээд хамгийн гол нь хүүхдээ цэцэрлэгт явуулаад өгсний дараа тэр хүн өөрөө гар урлын юм хийдэг юм чадвартай болчоод дамжаан сууж гэсэн үгт хүүхдээ харж авах цаанда. Тиймэрхүү боломжуудыг 40-с дээш насны эмэгтэйчүүд болон одоо иргэдийг ажлын байраар хангах гэдэг юм бол манай мөрөгдлийн зорилтод орсон юм. Уг нь 40-с тийш 40-с 50 насны хүмүүс бол хамгийн потенциалтай байхгүй ажлын туршлагатай. Тийм шүү дээ. Одоо амьдралын зах зүй сайн мэднэ. Тэгээд дээр нь мөнгөний үн цэнийг мэднэ, амьдрал мэднэ. Тэгээд тийм хүмүүсээ одоо энэ хөдөлмөрийн зах зээл тоохгүй байгаа байхгүй. Уг нь хамгийн чадвартай гэсэн байхгүй тийч. Тэгээд тэр хүмүүсийг л одоо үнд оруулах ажлуудыг бас хийхгүй бол ирж байгаа хүмүүс ихэнх нь 40-с тийш тийм ажилд очиход 40-с тийш байхгүй. Гэт ийм асуудлууд юмуд маш их байгаа. Тэгэхээр энийг бид тосгоо хөтөлбөрөөр ингэж
хийж байгаа. Гэхдээ нэг тийм том хэмжээнд явж чадахгүй байгаа ч гэсэн эхлэл ингээд явж байгаа. Сонгоны хайрхан дүүрэгч одоо хичнээн жижиг дунд бизнес эрхэлдэг хүмүүс бас байдаг. Ер нь одоо сүүлийн үед энэ жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүсийн тоо нэмэгдэж байна уу? Бизнес аж ахуй нэгжүүд ер нь нэмэгдэж байна уу? Нэг 1000 гаруй тийм юмуд яг энэ жижиг одоо гэр бүлийн бизнес хийдэг юм хүмүүс байгаа. Энэ төр чинь одоо зарим сайхан томроод явж байгаа бизнес зөндөө байна. Жишээлбэл одоо нөгөө жамт тавсаар бүтээгдэхүүн үйлдвэрлээд одоо миний доор тавд сууж байгаа тэр их хүртэл манай дүүргийн хөдөлмөр эрхлэгчид хийдэг байхгүй нөгөө суудлын дэрмэр гэл ингээл бүр хүний санаанд ороагүй тийм бүтээгдэхүүнүүдийг хийдэг. Тэгээ тэр нь уг нь бол жоохон дим болчвол зах зээлд ингээд гоё одоо нийлүүлэгдэхэд тэр хөдөлთაгчд нь бэлэн байгаа. Гэхдээ яг одоо гэрээ юм хийж байгаа ганцаархна юм хувилахна гурвахна хийж байгаа хүмүүс тэр аргаа олж чадахгүй байгаа зөндөө зүйлүүд байна. Тэгээ бид нэр тэр юун дээр сонгоныхын дүүргийн төч борлуулах газаргүй байдаг учраас бид нэр дүнжин гарав зах дээр угны нэгдүгээр бол бид нар бас нэг дэл хоёр дэлгүүр нээж гисэн. Аа нөгөө юу бизнес эрхлэгчтэй хаан бараа бүтээгдэхүүн зарлах газар. Тэгсэн чинь нэгдүгээр хороолтын маань жоохон орлого багтай байгаа учраас юм хэд ингээ хаагдаад. Аа дүнжин гарвынх нь борлуулалт цайтай учраас тентхийнх нь сайн ажиллаж байгаа. Тийм. Тэгэхээр дүнжин гарв дээр манайхан бүгдээр бүтээгдэхүүн явуулж байгаа. Дундаа хөдөлгчтэй. Тэгээд тэр нь одоо хоёр давхар юм лангу байгаа. Тэн дээр бүтээгдэхүүнээ борлуулад ингээд яваадах боломжтой. Тэгэхээр гэхмээр юм борлуулалтын л одоо ер нь төрөөс ч юм уу боломжийн байлаа дэмжих хэрэгтэй юм байна лээ. Одоо нэг хувцс үйлдвэрлэхэд төрийн худалдаа авалтруу цэцэрлэгүүдэд одоо энэ адилхан чанартай хувцс авах чинь энэ дүүргийн төр эмхтэйч үед ойсон хувцсыг авчих чиг гэдэг юм уу те. Иймэрхүү байдлаа дэмжих нэг чухал юм лээ. Угаасаа нөө жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүс ерөөсөө нэг гол бэрхшээл бол тэр штэ тийм ээ. Борлуулалттай бодлоод дэмжих хэрэгтэй байнгээд за мэдээж нэг хөнгөлөлттэй зээлийн асуудлууд бас байдаг штэ. Дүүргийн хэмжээнд бол бас мэдээж тодорхой хэмжээний одоо хөнгөлөлттэй зээлүүдийг бол бас аж ахуй нэгжүүдэд шалгаруулад өгдөг ба. Юу нэг хэр үр дүнтэй байваа. Аа, ер нь жижиг дундууд ингээд нэг зээл яг тодорхой шалгуур хангасан хүмүүс зээл авч байгаа. Тэгэхээр гол нь банкн дээр тэж банкар дамжуулж өгнө штэ. За энэ хүмүүс жижиг дунд бизнес эрхлэгч мөн бизнес боломжтой байнгээд хөдөлмөрийн хилцээс материалын шалгаруулад банк руу өгдөг байхгүй. Аа, банк нөгөө хүний яг адилхан судал зээлгч болох уу гэдэг. Тэгээд их нэг нэг барьцааны асуудал гарч ийн тээ. Нэг юм яг тэр нэг жоохон ахиухан шиг мөнгө авдаг тэр хэсэг дээр бол ийм зовлон байна. А бүр жижигхэн нэг 10 сая төгрөгийн дотор сая төгрөгийн ийм одоо ингээд хүүгүү 2 жилийн хугацаанд өгч мөх чим ийм зэйлүүдийг бол өгдөг. Тэр бол мэдээж яг тухайн хугацаанд тэр хүнд одоо нэг тоног төхөөрөмж шалтгаж авах гэж байгаа үед бол маш их тийм болдог байхгүй. А гэхдээ бас хүчээр дутагдталтай юм байгаа. За шинээр бизнес эрхлэж байгаа залуучууд сургалт хийгээд төслийн хэмжээд өгчвөл 2 жилийн хугацаатай 10 сая төгрөг тэр хүнд тэр бизнест нь шууд өгч байгаа байхгүй хүүгүү. За. Тэгээ 150 сая төгрөг байгаа байхгүй. Бид нэр айлхаар тоог нэмээд байгаа. Гэтэл одоо нэг 15 хүн бид нэр өгчих гэдэг. Гэтэл үндэ 6 7 хүн авчих байхгүй. Яг л тэр сургалтанд ий суухгүй. Маш их зар тавьсан суухгүй. Тэгээд бод хурж ирээд нэг стартапууд чинь бас нэг бизнес хийх гэдэг чинь нэг гой санаанаас илүү зах зээлд нутагч чадах тийм бизнес яна санаа гэдэг чинь энэ ховор штэ бас үнэхээр хүм болгоо тэгэж чадахгүй. Тэгээ 10 сая төгрөг чи ирээ тэрийгэ бизнесээ нутгшуулж чадахгүй бол чал дим өөр болж байгаа. Жил 5 сая төгрөг гэхээр 12 сард гэхээр сард 500 мянган төгрөг хөрөнгө хийж олж явах хэрэгтэй байгаа. Тийм. Тэгэхээр одоо яг санаа гэдэг нэг юм л байхгүй байгаа. Тэгэж мөнгөийг бол олж болоод байгаа. Би жижиг дүнд жидүү гэдэг алдартай юм дээр одоо би бүр би ч гэсэн бас тэгэж уг мэддэг байхгүй. Тэгэж жижиг дүнд үйлдвэрлэлээс тэгэл олох гэдэг. Гэсэн мэтэл ягаад ч миний толгойд манай хангад авч чадахгүй дээ гэсэн нэг тийм бодол. Тэ би ч гэсэн бизнес хийжсэн. Тэгэхэд би ч авч болохгүй гэдэг юм бодол. Яг ч юм толгой суудсан гэсэн. Яг үн биднэрт өгөх юм уу даач гэдэг юм уу тийм. Юу ч өгдөггүй дээ гэдэг. Яг үн бүгдэн суудсан. Монголчуудад бүгд тийм суудсан байх. Тэгэд яг нэг жил сая нэг асуудал болдог юм дээр нь би 100 хэдэн компани чагсааж хагаад ижлэхэд төсөл бичээд явуул гэдэг байхгүй. Тэгэх хугацаанаас манайхан тал нь амжаа тал нь амжихгүй очдөг. Тэгээ тэрийг 2 жилөө баг хэмжээний мөнгө авсан. Тэгээл нөгөө бүжиг наавсан. Тэгээ тэрний дараа нэр боцгүй яагаад нэр хандтгүй байсан бол урд нь тийм. Манай бизнес эрхлэгчид бүгдээрээ хандтгүй байсан байхгүй яагаад гэхэлэр бүтэхгүй гэсэн бодол толгойд нь. Тэг хүний нэг тэр нөгөө нэг юм бодцохоор ингээд хаалт болоод гэдэг нь үнэн байхгүй. Тэг тэгтэл нь бас юу нэг аюулгүй шодор бас загнасан байгаа байхгүй юу юу шодор бас загнасан байхгүй. А тэр асуудал гарсны дараа бид нэр бодлогоор бүр 10 20 компаниудын материалыг энд бэлдээ төсөл хийгээд явуулсан 20 гаруй компани жижиг дунд үйлдвэрлэлийн дэмжих сангаас юу авсан шүү дээ. Зээл авсан. Тэг нөгөө асуудал болоод тэгээд нөгөө шалгуулт болоход бид нэр албан ёсоор бүр жижиг дүнд үйлдвэрлэлийн дэмжих төвдөрөө компаниудыг авчираад нөгөө төсөл бичиж чадахгүй тэр чин дэмжээ төслийг бичээд янзлаад тэг явуулаад тэгээд авсан. Тэгээд яагаад тэг хүний нөгөө барьер гэдэг ингээд болохгүй дээ гэж бодож чагаар
дугаасаач болдгоо байсан л та ер нь бол. Тий, ер нь бол тийм шүү дээ. Болдгоо л байсан. Тэгээд одоо ингээд нэг тийм шүглүүлэн гэдэг шиг нэг ийм төрхөө юмнууд ч бас ингээд бас эерэг үрдэн авчирч ийлэн тий. Тэн тэг шүглүүлэг бол одоо бас энэ 20 компани зэрэг авахгүй л байхгүй. Магадгүй. Та зүгээр магадгүй 4 жилийн өмнө одоо энэ сонгоны харханд дүүргийн засаг дарга болно гэж одоо горилж байхдаа тийм ээ. Ямар зорилт тавьжсэн тэр одоо хийхээр ажил төлөвлөжсэн ажлуудынхаа одоо хичнээн хувийн та биелүүлж чадсан бэ? Зорилготой ер нь та хүрч чадсан уу? Сэтгэл хангалуун байгаа зүйлүүд байгаа. Ямар ч байсан манай баг яг зөвхөн сандаг сурын гэдэг хүн яриа шинчэн дүүргийн иргэдийн хурал орон нутгийн сонгуулийн дүнд одоо намд итгэл үзүүлээ. Тэгээ тэрний хүчээр тэрний дүнд одоо сандаг сурын гэж нөхөр тэр олон намын олон гишүүдийн дундаас одоо ихтгэл хүлээгээд энэ засаг дарга яаж байгаа. Гэхдээ энэ бол баг хамт олны ажил аахгүй. Тэгээд бидний баг бол энэ баг гэдэгт бий оруулж байгаа их хурл нийслэлийн төлөөлөгчд их хурлын гишүүд дүүргийн эдэн төлөөлөгчд энэ манай энэ засаг дарганы хамгийн газрын болоо төрийн одоо багш цэцэрлэгийн одоо юу гэдэг бүх хүмүүсийн гар сэтгэл нийлж чинь төрийн ажил явагдав. Тэгээд энэ 4 жилийн хугацаанд би төрөө дүгнсэн 2000 оноос хойших ерөнхий одоо холбоотой ингээд мэддэг байсан хүнийхээ би бардам хэлээд байгаа нь урд хожид сонгоны хайрханд дүүрэгт ийм өөрчлөлтийн хөрөнгө оруулалтууд үл үнэхээр орж байгаагүй. Татврын орлогч бид нэр ингэж цуглуулж тэгээд ингэж одоо өөрсдийн орон нутгийн хөрөнгө оруулалтаар ингэж асуудал шийдэж байгаагүй. Тэгээд энэ бол бүр одоо тэгээд дүүргээ тэр бүтэн гэрэлтүүлчихвэл энэ 4 жил яг тэр хөрөнгө оруулалт энэ тал ажил дээр бол би одоо үнэхээр маш их баяртай байна. Магдгүй одоо би ингэж бодоод байгаа ч гэсэн магадгүй иргэд бол тэр их зарим нь мэдэх мэдэхгүй учраас за яг ингээ өнөөдөр гашаасаа гарангуут амьдрал нь өөрчлөгдөж байгаа зөндөл байгаа шүү дээ. А тэд нар бол тэр хүмүүс бол одоохондоо магадгүй тэгж одоо үнэлэхгүй ч байж магадгүй. Гэхдээ миний хувьд бол ямар ч байсан 4 жил бид баг хамт олноороо юм хийсэн. За энийг ахиж олон жил үргэлжлүүлэх ёстой. А мэдээж жоохон дотоо ээ энийг жоохон эртгэлцдэг байж дээ гэсэн юмуд бол байгаа. Жишээлбэл эсвэл ерхий шалтгаан дээр ап хөтөлбөрийг би яхаад нэг жилийн өмнө эхний жилдээ би нэг мэрэгжил сонгох энэ төр чиглэлээр ингээд ажиллаад байсан чи тэр нь үр дүнгүй гацсан байхгүй. Тэг яг тэр чиглэлд ихээсээ өмнө энийг ахаад нэг жоохон жилийн өмнө ихлүүлсэн бол гэж бодох ч юм. За энэ нөгөө ногооруулах дүүргийн ногооруулах гэдэг энэ төслөө би нодны нөгөө ярьжсэн одоо энд юм хий гэжсэн үедээ зориглоод ихлүүлсэн бол бас гэл ингээд бодох ч юм даа. Зөндөө ингэчдэг байж тэгдэг байж гэсэн юм байгаа. Гэхдээ нэг юм саагаар бүгдийн шударга чинь гэдэг жил байхгүй. Гэтэл яг голох юмуд байгаа шүү дээ. Ингичдэг гэж ингэсэн бол юм байсан баг. Одоо магадгүй миний орон дээр олон улсын хөрөнгөний зах зээл мэйл мэддэг тийм хүн байсан бол магадгүй мөнгө төрөг хаанаас ч боцоочихч байсан юм билүү гэл ингээл голох чамлах юм гарна шүү дээ. А зүгээр гэхдээ ямар ч юм баг хамт олноороо бид бол энэ 4 жилдээ тэгт одоо ахиа хүлээж байгаа. Одоо ч жил 15 сургуулийн байрлах зэрэглийн байрлах ашиглалтанд орохоор энэ жил хүлээж байгаа ч юм те. Тэг энийг ингээм амжилтанд хүрэхэд ямар ч байсан дүүргийн хэмжээнд бид тодорхой ингээд бага өөрчлөлтийг 4 жилд бол хийсэн. Одоо яг одоо тэгээ нэг тэргүнд хийх шаардлагатай ямар ажлууд вэ? Хөрөнгө санхүүгийн хувьд танаас танаа одоо тэг баг хамтлаас шалтгааллахгүйгээр зогсчихсан байгаа ямар ажлууд байгаа вэ? Таны одоо зөв шүүмжлэлтэй хамтдаг гэж хэлэх юм уу? А би түрүүн бас нэг юм хэлчих. Сонгоныхын дүүрэг улсын хэмжээнд юу нэштэй тэр нөгөө зураглал гаргасан чинь номын сангийн тоогсон чинь 3 4 номынс Улаанбаатар хотод байдаг юм. А одоо сонгоныхын дүүрэг 4 номын сан тавлж байгаа шүү дээ. Дүүргийн хэмжээнд. Дүүргийн хэмжээд. Ном унших гэж нэг зүйл нэг боловсрлын хөтөлбөртэй л холбоотой. Нэг дээр үед бүх айлууд юм номын сан тавьдаг гэсэн. Хоёр ямар ч юм 2 тавиар байна. Тэрэн дээр ном байдаг гэсэн. Одоо тийм номын сангийн айлууд маш их болсон. Тэр хүүхэд цэцэрлэгт орохдоо ороод сургуульд орохдоо ном нээж үзээгөө сургууль цэцэрлэгт орох юм тохиол зөндөө байгаа юм. Тэгээ тэр чинь бол нэг ямар нэгэн зан төлөв суухгүй л байна гэсэн үг тий. Зоршил болохгүй ном юу яах. А бидний баг хөтөлбөр нэг утас муцч байвэж зурагтч баг гардаг байж тэгэхэд одоо үеийнхэн бол бүгд нэг ном унших тийм зан төлөв суудсан. Тэгээ энийг бол бид нэг тэгж чадахгүй байх гээд нөхөөс илүү хүүхдүүд аль болохоор залуучууд ойрхон тэр гар утсаас нь илүү л ойрхон тэр юм ин зан төлөв суулгах юм ойр тулах хэвээр. Нэгдүгээр оролтын байшингуудын дунд баян шүүний айлуудын дунд одоо толгойтд бас айлуудын дунд гоё ногоон өнгөтэй ингээ нэг гоё ингээ хүүхдүүд газар хөвтөд ном уншиж болдог ийм номын сангууд ашиглана. Хүүхдээ аваад нэг 10 минут гадаа нөгөө салхилуулахаар орох газар олдгүй шүү дээ гэж үдээ. Тэгэхээр тэгэл гар утсаа оролдоод хүүхдэн тэнд нийлсэн дээр шүү дээ юм ингээд. А хүүхдэд агуулж ороод нэг 10 минут нэг жоохон ном үзэж хагаад интернетээр ордог юм орчод тэгээ буцаад гарчих боломжтой. Тэгээ тэндээ хөөрхөн кофе шоптай магадгүй тийм газрууд сонгоныхон дөрөвт одоо 3 4 нэгдэж байгаа. Одоо толгойтой ашиглалтанд орчоод энүүхэнд энэ 19-р хоронд нэг 20-р хоронд нэг ашиглалтанд орвол ингээд нийтдээ 4 ном эсэ. Тэгээ нэг сонио
Номын сан барьсан чинь нөгөө тийш хариуцах газар болтдог. Тийм маш төвөгтэй юм биш шүү дээ. Ягаад тэгэхээр номоосоо барьдгүй учраас тийм туршлага байхгүй. Юм байна. Тэгэхээр номын санчийг ажилуулахаар цалингийн нэмтгэл хүм гэдэг. Тэгээд нэг иймэрхүү юмнууд байдгийл юм. Тэгэхээр уг нь бол орон нутаг гэдэг чинь юмаа бариад ингээ тийм санхүүгийнх нь юм байх хэрэгтэй шүү. Тийм ямар нэгэн зардлын зүйл байхгүй юм төвөгтэй л дорс. Тэгтээ юм аргалал ингээл явуулж лээ. За дүүргийн хэмжээнд бол гарцаа авахгүй тэр нэг дид бүтцийн юмыг яалтаа шийдэх хэрэгтэй. Дид бүтц гэдэг нь айлуудыг одоо аятай тухтай амьдрах тэр нэг халуун хүйд тусаар хангахд. А бохирхи асуулыг айлууд өөрсдөө шийдэг. Өөр өөр ха байр юунд шийдэх зөндөө боломж байна. Тэр чинь гарын дорх материалаар бохирхи асуулыг шийдэх маш их боломж байна. Тэгэхээр тэрийг бол айлууд шийдэж. Тэгэхээр ямар ч хэлсэн одоо халуун хүйтэн ус гардаг ийм нөхцөл байдлаар хангах гэдэг бол нэг төрүүн юм. Хоёрт Улаанбаатар хотод цахилгаангүй байлгүй зөндөө шүү дээ. Бага. Маш их одоо нэг бүргэд бас байгаа шүү. Маш их. Маш их. Энэ жил бид нар чинь цахилгаангүй 100,000 өрхийг хүчтэй сайжруулж чадаагаа ч гэсэн цааталт нэхэхэд хэдэн мянган одоо өрх байна. Ягаад гэхэл нэг захрууга ингээд нэгж буугаад байгаа учраас. Тэгээ тэр айлууд яаж ийн гэж эхний шон хамгийн сүүлчийн шондоо нэг айл аван. Тэгээ тэр айлаасаа салаалаа салаалаад ингээд аваад нэг юм тогор маш аюултай нөхцөл байдал хангагдаад ингээд байж байгаа. Энэ бол үнэхээр дүүргийн хөрөнгө хүч ямар ч боломжгүй. Тэгтээ хотоос нэг шийдвэр гаргасан нөгөө нөгөө ахиж айлууд буулгахгүй гэдэг шийдвэр гаргасан шүү дээ. Тэгээ энэ маань одоо амьдрал дээр бол буух. Яа тэгэхээр хотын иргэний өмнөлгүй хүн Улаанбаатар хотод ажиллаж амьдрах ямар ч боломжгүй байх ёстой шүү дээ. Гэтэл хаанхан ч өмнөлгтэй хүн амаагүй Улаанбаатар хот ирээд амьдрах бүрэн боломж нь байгаа учраас тэр аль бие ёсоор тэр өмнөлг шилжнүү шилжихгүй хамаагүй амьдарч чаж байгаа. Тэгэхээр нөгөө айлууд чинь захруугаа ахиж нэмэгдээл тэгээ нэг хүчлээ сайжруулсан ч гэсэн ахаа цаатал найл буучаар мэдээж хот ирээд бууцсан юм чинь тэр айл захлаа нэг хангах л ёстой. Тэр энэ маш чухал байгаа. За агарын бохирдлтэй бол нэр үнэхээр сонгино хайрхын дүүргийн ард иргэд бид засгийн газар эрс шийдэмгийн шийдэл гаргасан. Гэхдээ сонгино хайрхын дүүргийн ард иргэдийн хичээл зэтгэл бол асар их үүсч та нар манай дүүргийн иргэд бас одоо ямар шоухан хэцүү бэрх байдалд амаа хамхиж гүрийж өнгөрөөснийг одоо манай төв хан уул муулын төвийнхэн ойс дотоо юу яаж ингээд л гүрийлгээд бас маш хэцүүс шүү дээ. Яа тэгэхээр анхны жил учраас нэг түлш мүлш хангалтгүй айлууд холоос баг багаар түлшээ зөөсөн гэдээ маш бэршээлүүд гарсан шүү дээ. Тэгэд тэгтэл манай дүүргийнхэн бол үнэхээр дэвчээртэй бөгөөд төрцхийн бодлогыг дэмжиж ажилсны дүнд харин дүүрэг маань нийтээрээ агарын бохирдлын хэмжээг бол 50% хулгаж чадлаа. За нөгөө үнэртдэг бохирын юм бол энэ жил ингээд асуудлууд шийдэгдчихэ. Энэ жил өвөлдөө ингээд нэг жоохон өндөртэй дэрх жилээс өнөргөө болоо тэгээд ингээд асуудал шийдэгдэх юм. Тэгэхээр энэ нэг нийт Улаанбаатар хотын хэмжээний нэг юм хоёр том юм ямар ч хэсэн сонгоны хайрын дүүргийн иргэдийн хичээл зүтгэлийн өрөөр бас шийдсэн шүү. Тэгээд одоо агарын бохирдлыг болмол болох хэвээр. Тий. Аха. За баярлалаа танд ингээд өнөөдөр бас цаг зава гаргаад сонгоны хайрхан дүүргийн тэмээ хөгжил дэвшил одоо болж бүтгэхгүй байгаа асуудлыг бас дэлгэрэнгүй сайхан ярьсан танд дахин баярлалаа. Тэгээд таны ажилд амжилт хүсье. Тэгээ үргэлжлээ одоо дэшээ хөгжиж твшээд мандан бадрах болтугай. Дүүрэг маань. Тий. Танаар дүүрэг тий. За үзэгчдээ монголчууд ярилцлага нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг түрээд өндөрлж जैन. За өнөөдрийн манд дугаарт сонгино хайрхан дүүргийн засаг дарга сандаг сүр оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа.